За бил. За тэрлүүгээ хараад эхэлчихье тий. Биш харж эхлэх. Тий. За. Сайн байцгаана. Ямар ч юм дийж та. Болвол. За юу байцгаана. Зэрэг нэмэх хэрэг ирж байна. Вазаа гэдэг үстэй. Тэгж эхлэе тий. За тэгээ за 1 2 3. Вазаа. Энэ царигсаа. Царигсаа. Тэр барч. За зэрэг нэмэх вазаа иргэн ирж байна. Тэгээд өнөөдрийн дугаарыг би тэд саяхан нэгдээд удаагүй байгаа Toilet Cafe гас одоо бичиж байна. Суухын дээр суугаад тий жолон дээр суугаад ямар очтой газар вэ гэхээр саяхан би нээсэн ийм газар байгаа кофе шоп. Гэтэ бид гурав хаажгаад ингээд дугаараа бичих байгаа. Тэгээ зэрэг нэмэх яагаад хэсэг алга болчихвоо гэдэг дээрээс шууд яриад эхлэх үү. За тэгээ. За чамаас дүүгээс ирэх яхаа. За би бол сая мөрчгöd олон кинонд яваад тургийн нар яваад ерөөдөө өнгөрсөн жил тэр чигээрээ. Тий, тэр чигээрээ ерөөдөө 6 сараас болоод 12 сар хүртэл тэр чигээр яваад ардаас нь амьд үлдгээд кинонд бас гол дүр тоглоод. Тэгээ тэрний ардаас хүлээгүүгийн гисэнж би хайртай кинонд бас тоглоод ингээд яалтчгүй гэж зоволцсогүй. Үнэхээр байгаагүй. Зэрэг нэмсэн байна. Яалтчгүй тий. Кино ертөнцид зэрэг нэмжээ. 2 гол дүр. 2 гол дүр нэг зургийн дараах. Тий. Мөрчүүл ер нь л шууган тариад байгаа кино шүү дээ тий. Би бол үзээгүй дуустал нь хүлээж аваад одоо үзэх гэж байгаа. Тэр яагийн ах л нэг юу яадаггүй юм шүү. Хэрэг илрүүл чадахгүй л яваад. Харин тэр юу би мөнгө навчаад ажиллаа хийхгүй айгүй муу мөрч юм биш үү. Жохоо хүмүүс нэг тийм юм яриа. Яагийн холдоо хаваад олдсон шүү дээ. Олдсон шүү дээ. Сая тэгээд ингээ кино дуусаад олсон уу? Олдсон олдгоо бас болж байна. Тэг. Бүгд 10 ангиу. 10 тий. 10 ангийн дур шайсан боо. 10 ангийн дур шайгаад тэгээд яг төгсгөлийн 10 минут тэгээд би хийсэн байж тарж байгаа. Мөн үү? Баадлаа. Тэгээд кино спойлердод яах. Чи гэхдээ тэрэн дээр дүр бүтээсэн үү жижиг юм. Би нэг жижиг дүр бүтээсэн. Би нэг юм харт хөгжөрдөг нэг хожээ дүр бүтээсэн. Харт хөгжөө юм уу? Тий. За. Харт хөгжөө. Байж болоо бүх муу юм хийдэх хүн байх нь. Нэг бол хороолно, хоёрыг олоо гэх. Хараа яа гэдэг яг зовоо нэг хожээ дүр бүтээсэн. За тийм үү те. Би яах вэ тэгээ нөгөө цагсны зам л эхлүүлээд тэгээ нэг дугаараа ард гарчаа сууж шүү дээ. Нэг үлдээснээр тий нэг үлдээ. Тэгээд нэг сизнээсээ гадна бас сая дэлхийн аврагт явсан. Дэлхийн аврагт алдаа. Яа надаа. Энэ нөгөө манай нөгөө дэлхийн холбоо загсны. Итали холбоо юм уу? Энэ Италийн нөгөө багийнх нь хувцас солилцдог. Ээж л очив. Итали өнгөрсөн жилийн дэлхийн авраг байхгүй юу? Тэгэхээр аврагын подкасттай яваа. Гэхдээ саяны дэлхийн авраг нь бол Украин болсон. Испанийг буюу загас, эрэг дээрээс магчин загас, хиймэл өгөөшөөр магчин загас барих төрлийн дэлхийн авраг гэсэн үг. Тэгээд тийм юм болсон. Манай Монгол яг оролцсон, ер нь тууштай оролцож байгаа. Тэгэд ер нь яг мэдээж нөгөө Европод, бусад орнуудаа Европод байгаа байхгүй. Тэд нар чинь нөгөө төрхөөсөө л гол усны хажууд дандаа хүнсэн гол нь загас шүү дээ. Манайх чинь нөгөө загасны хэрэглээ багтаа орон. Бид нар чинь нөгөө морь мал гэдгээс биш нөгөө юу яадаггүй шүү дээ тий. Загас жарахаа гэдэггүй болохоор ялчгүй л бидний юу их хаан зүрх болоогүй юм лээ. Гэтэ ер нь хэдэн орон ороод тэрнээсээ 16 орон ороод тэрнээсээ 16-д орсон. Гэтэ орж ийн гэдэг чинь. Ингээд бодлоо. 16 орны нэг нь Азаас واخгүй манайх. Тэгээд цомтой ирсэн шүү дээ. Бас уу? Одоо тийм цомч биш л дээ. Зүгээр нөгөө сайн идэвхтэй оролцдог шүү гэдэг. Цом өгөхгүй шүү. Эдгээр сайн наашаа ирэх жогсоо ирэхдээ бүгдээ цом барьсан. Яа ичвэ. Тэгсэн чинь нөгөө замдаа наашаа ирэхдээ Туркээс наашаа Польшоос Туркээс наашаа ирж байгаа Стамбул. Тэнд тэгсэн чинь нөгөө нэг өсвөрийн жудогийнх нь явжсан. Чөлөөтг явжсан. Өсвөрийн дэлхийн авраг болоод оюутны гэдэг юм билүү? Залуучуудын дэлхийн авраг гэж ялдаг. Залуучуудын дэлхийн авраг болоод тэгсэн чинь тэр жиг нөгөө нэг алт малттай юм. Дэд байхгүй. Тэд 16-аас 16 хүртэл гэхдээ бас хажууд нь цомтой. Нэг авто сууж явсан. Хоёр Монгол улсын шигшээ. 16-аас 16 юм уу? Тийм шүү дээ. Тэр чинь амар хэцүү нэрээс тэд нар чи бүр үнэхээр нөгөө нэг олон жил хөгжсөн спорт.
Тийм. Манайд Манайх ч нөө сүүлийн нэг 10 жил яг идэвхтэй спорт зааж хөгжиж байгаа. хөлбөмбөгөөс ч хойш үүссэн. Хойш тийм. Тэгэхээр энэ өөрөө айгүй онцлог үйл явдал та манайх. Нэг хийсэн билий. Одоо тий. Хэцүү шүү дээ. Угсаа бууз хөтрийн хамт явсан байхгүй. Хайлаа бариагүй шүү дээ. Тэнгүүд яг нэг уулын яг заншлын тагуулж хагаад дээ. Ингэж дээ ингэ яг юм урсгал тагуу ингэ нэг л. Тэгээд хайлаа чи 2 дахь дугаар дээр явсан. Тэгээд угсаа бүр юу ч мэдгүй. Эхний хэдэн дугаар ч тэр чигтээ цайрлж тий. Гэхдээ нэг ер нь нэг олон дугаар нь цайрлалтай та. За нэг тиймэрхүү л байла. Тэгээд ер нь тэгээд урлаг соёлынхаа ертөнцөөс холдоод зодог талиад загсчны замнаас руу зэрэг нэмсэн. Замналаар зэрэг нэмсэн. Тиймэрхүү л өнгөрлөөдөө бүтэн жил болсон биз хэдүүлээ. Яг жилийн дараа уулзч байгаа. Жилийн дараа уулзч шүү дээ. Жилийн өмнө яг 6 сарын 15-нд би нэг 6 сард хэдүүлээ 6 сард хэдүүлээ тий юм дээр явчихсан. Хамгийн сүүлд тэр нөгөө юунд болсон шүү дээ. Валют хийлээ. Тийм л үү. Бараг тийм баг. Бараг тийм баг шүү. Тэгэл ер нь ер нь газаацсан да. Тийм байна да. За чи яаж бүтэн жилиг юу хийж өнгөрөө? За ямар ч юм нэг. За чи эхлээд өөрийгөө танилцуулж тэгж байгаа дуу тий. Бууч бач. Пивний баг пив шиг юм шүү. Пивний бакал. Пивний бакал хийж үзүүлсэн юм. Битлээ тэгээд завсраснаас хойш ямар ч байсан цомгийн ажил руугаа, пенсны ажил руугаа тэр чигтээ ороод пенсны хэвлэлт мөвлөлт бүх юм ирээд окей болоод клип дүрсний ажлуудаа эхлээд тэнгүүтээ 2 сард пенсны нээлттэй хийгээд хийхээс өмнө нь Япон явж ках дээр очиж хамт хийсэн дундаа клип хийгээд тэгнгээ Японд очиж бас реги бааранд дуулаад тэгчээд ирсэн. Тэгээд дараа нь дахиад яг цагаан сараар Тайван явсан. Тайванд бас юуны Америкийн, Японы, Сингапурын ийм реги нөхдүүдтэй нийлж Тайванд бас ийм нэг реги тур хийж басна 5-6 дуулж явсан. Сонирхолтой явж байсан. Гэрүүлээ бас аваад явсан. Гэрүүлээ. Тэгээ авчаад ирсэн ирэл ингээд яг кофе шоп гээл. За ер нь бас нохолоо артцсан. Урлаг соёлоороо зэрэг нэмсэн байна шүү дээ, тийм үү? Тийм бас гадагшаа явж үзээ. Хөөрхөн болоод ирсэн. Урлаг соёлоороо пинза гаргасан байна. Өөрийг гэсэн цомгтой болсон байна. Энд чинь бол том юм шүү дээ. Ном гаргасан гэсэн үг шүү дээ. Дуучин хүний хувьд бол. Тэгээд дээрэс нь хувийн бизнес эхлүүлж чинь те бас гоё хид хідэн зэрэг нэмсэн юм шүү. Тийм. Хайлуул яг тий. Ноо цаа юм гэж. За тэгээд заавал өгсөн байгаа энэ болохоор юу? Манай гарч байгаа цор ганц хоол юм. Хоол. За юу гэдэг бол энэ болохоор нугасны махтай бананы. Нугасны махтай тэгээ авчрахтад болох гэсэн. Зүг. Тэгээ баандыг усанд орж байгаа нугасны мах шиг л харагдаж байна. Тий. Тэгээ шашанцал. Эдгэх айгуу сони юм аа. Харин одоо энэ яг дээрээс мантлан дуурай гэдэг юм. Яг жоохон ийгүүлэх гэж байна. Суултууч ийм. Тэгээ ер нь юу юм бэлээ? Гадны Азийн хэдэн улсуудад ийм тойлет кафе, тойлет ресторан, тойлет паб гэсэн концепц зөндөө байт юм байна. Гэтэ тухайн улсдаа нэг юу хийтбэ? Ямар хэсэглэе бэ? Тэрийг сэргээгээд хавсан. Ямар хэсэглэр? Тэр шугамар. Тэгээд гоё юм одоо энэ хогийг савч явах шиг тийм. Нөө монголчууд бас жоохон бэлгшээгээ тэнэгдэд идэв. Тийм. Тэнгүүлтээ залуус бол тоохгүй л гэж. Залуус бол тоохгүй. Яг монголчууд бэлгшээгээд инээтрээ гэдэг юм бол тэгээ улс нь өөрөө ийм байгаа юм ч одоо ийм юм нэхээс яг. Тийм одоо тэгээд энэ дэр мөр нь одоо баасж байгаа шиг тий. Жогорхой. Энд хийж миний салтаа харагдаад би энэ жогорхойг. За болоо. За тэгээд вазаа аваар эргэн ирсэн. Бүтэн жилийн дараа шүү дээ. Тэгээ одоо буузах дахиад бас явна нь шүү дээ. Тий, одоо би нөгөө 6 сарын 15-нд нөгөө юу эхэллээ шүү дээ. Үржлийн 20-ны үе дуусна. Тэгэнгүүт одоо season 2-аа эхлэхээр ерөөхдөө төлөвлөд байж байна. Би өчигдөр жоохон Бигээс цаашаа тэгээд жоохон тэгцээ. Тэгээд би өнөөдөр жоохон юг байгаа. Би зүгээр энийг болоо шүү заяа. За өөр уух юм байвал хэлээрэй. Би бас өчигдөр Өчигдөр бид 3 жагсаал дээр таарсан биз дээ. Гуруулаа яг бас яг жилийн дараа уулзж чинь тий. Тий, ер нь яг жилээр яг ууж юм. Өчигдөр гуруулаа жагсаал дээр таарсан. Тэгээд жагсаал дээр засгийн газар хоёрын солих шиг бол унагчглаа тийм үү? Тэгээд тиймэрхүү төрх. За одоо сонь сайхан бол одоо ерөөсөө л улс төр байна шүү дээ хамгийн түрүүнд тийм. За 3 сэдв чиний сэдв чи улс төр шүү дээ. Тийм миний сэдв. Өө чи жихнээсээ баац.
Манай би бац. Тэгээд санжаахал байна. Сон ингээл байж н. Өчигдөр тэгээд талбай дээр өмчсөн жагсан. Гэтэ нөхдөл бас үнэхээр тууштай гой загч чадчих гэдэг бол харлаа. Тэгээ ямар ч гоё имх зэгцтэй. Тэгээ хамгийн сонь нь бас жагсаалыг бас хөтөлбөржүүлж болд юм байна. Тийм тий. Ер нь тоглолт шиг л тийм. Яг фестивал шиг байлаа шүү дээ жагсаал. Амтлаг дуучинтай DJ-тэй хөтлөгчтэй комеди Мачо хоёр дуулсан тий. гэсэн. Мачо хоёр дуулсан. Чи өглөө нь комедианууд нээж Тийм байсан. stand-up хийжсэн. Чи очсон талбай дээрээс нөө. Би өвтөр яг өдөөс хойш Цугцсан юм уу? Яг тэгээд жагсаалын иргэн тойрон улс төр сонь сайхан ойрын үед тэгээд жагсаалч ингээ 21 хоног жагсаад сэн газар буулаа тийм үү? Тэгэхээр яг засгийн газар нь одоо хизээ буух юм. Өчигдөр шөнө гонгонж нэг юм Тэгээд буух хэлүүд одоо шийдвэр гарсан юм чи. харин дэх өстой тий. Тэгмүүд одоо Нямбатар яах юм бол Нямбатрыг дараагийн сайд нь л мэдэх үү? Мэдэх юм шиг байлаа шүү дээ. Одоо ингээ засгийн газар чинь чадамжгүй болчихсон шүү. Засгийн газар байхгүй. харин тийм. Одоо байхгүй. Одоо яаралтай дараагийн орлого төр орлого хүнийг томлоод Тийм. тэр хүн бага бүрдүүлээд Тийм. тэгээ явна тий. Тийм. Гэтэ саяны гоё юмнаас хэл тэр шүлэг үлээс бэр юм уу бэрийн тэр найз бол бас Тэр өөрөө л сторич юм шүү. найз юм шүү. Тийм үү. Хаалт дээр групп дээрээс нь гэлөө юу гэлээ. За мэдгүй. Харин найз нь гэж болсон. Эсвэл бэр өөрөө юм болов? Мөр өөрөө сторич юм шүү. Би тэгж бодсон. Би өөрөө яг шаасан шүү дээ. Тэгэл бэрийн явуулсан дээр тап гэх хүмүүсүүд хэлж байгаа юм даа хэлж өгсөн шүү. Тэгэхээр ард түмний баатар өгмөр гэрээ тий. Тэгээд залууч байгаа бас ахын зүггүй байдаг байдаг гэсэн бодлоо байсан байхгүй. Сонгуультай муу ард тэгээ жоохон шүүмжлэнгүй байсан чинь одоо гоё нэг юм залуусаараа бахархаад яг л юм оюутан насны 20-д залуучууд л хүчтэй байвал өөр шүү гэдгийг манайхан харуулж чадлаа гэж бодож байна. Тэр өмнөөс цаашаа гоё эффект нь бол нөлөө нь бол одоо юу дээ залуус ирсэн гэсэн үг шүү дээ тийм үү? Одоо идэвхтэй байна. Хүмүүс бол ороод игээд наа хоёрд нэг оноогаад юу өөрчлөгдөх юм бэ өөрчлөгдөх юм. Тэр шалтгаан юм шүү. Тэр бол ямар ч нөгөө нэг гол юм биш үү? Гол нь эн чинь залуучууд нийлээд ингээд нэгд зорилгын төлөө ингээд хамтаа дуурайд үзээд тууштай ингээд бас нэлээд хэд хоногийн ингээд тэнд ингээд өнгөрөөцсөн байгаа нь өөрөө гол ялгалт нь байгаа. Тийм тийм. Тэгээ ер нь одоо юу гэвэл тэр төлбөртэй гэж нэгдүгээр харуулсан. Янз янзын л технологид явуулаа. Тэгээ бид нар үнэхээр улс төр ямар заван юм бэ? Тоглолтын ямар сэжиг юм бэ гэдгийг харлаа шүү гэж би бодож байна. Ер нь бол тэгээ зүгээр л наацхийн жишээ аюулын явчлаар 14 мега төсөл болчих юм уу хайш. Нандем яриад байгаа. Нэг тийм улс аюулгүй бол баларх юм шиг юм яриад байгаа байхгүй. Хизээч тийм байхгүй шүү дээ. Тэгэл нөгөө би явж илэн би ч сууж илэн гэдэг шиг шүү дээ. Тэр чинь бүх юм явдаараа явна шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд зөндөл бас хэдэн боловсралтай мундаг улс төрчид байгаа байлгүй дээ одоо. Тэгэхээр одоо тэгэл цаашдаа тэгэл бодлого нь явах нэг хүнээс шалтгаалаад байгаа юм шиг юм яриад. Үгүй шүү дээ. Улс төр гэдэг хүн биш шүү дээ. Миний бодлоор улс төрийн ажил төр чинь тэгээд бүгд цаашаа явна. Багийн хамтаа Улсын ажил гэдэг чинь тийм нэг юм ярьж үнцэг гаргаж хямарсан хүмүүсийг харсан. Тэгээ оронд нь хэнийг тавих юм гинэ. Гэхдээ тэгээд дараагийнх нь бүтэхгүй бол дахиад унгаач. дахиад унгаач. Тийм мессежийг авсан сайн байхгүй. Өөрөөр хэлбэл эдгээр унаад авах юм бол сүулдэ тэгээд зөв бодлоготойгоо тавих ч юм уу, дэвшүүлэх, эсвэл тэдний зөв ажиллах ч юм уу. Нэг чиглэлээр явна шүү дээ. Тэгээ хариуцлага сайжрна. Тэнгүүд ингээд мангар юм яриад би нэг 5 өдөр нь очиод дуулцсан. 3 өдөр наах очиж жагсаалд нэгдсэн. Тэгэхэд улмаа дүүтэй таарад гэсэн чинь та дуулаад өгч гэсэн байхгүй. Тэгэхэд спикерчгүй байсан өөр юм даа. Тий. Нөгөө нэг юм нэг чирж явдаг чамдаа байдаг шүү дээ. Каратены миктэй тиймтэй байсан. Тэгээд заах нь бодъё гээд яг тэр 3 өдөр нь бол дуулаагүй. Тэгээд 4 дахь нь очиж амжихгүй жаа 5 дахь нь очиод тэгээд дуулж өгсөн. Тэгээд энэ чинь миний нөгөө нэг үзэл бодлоо илэрхийлж байгаа хэлбэр шүү дээ. Би нэг сайн ингээ яриад идэж жагсалцж байгаа тий. Тэгэнгүүт одоо дуу хангалттай улс төр
нийгэм хэцүү байна гэдэг төрлийн дуунууд байна шүү дээ. Тэгээд харахгүй гэдэг дуу дууссан. Тэгсэн чинь маргааш нь тэрийг дуулахын өмнөх өдөр ингэсэн заяа. Өмнөх өдөр биш ээ. Өмнөх өдөр нь би Twitter дээр жирэхтэй ингэсэн байхгүй. Маргааш очиж дуулнаа жагсаал дээр гэж бичсэн байхгүй. Чадвал дуулнаа гэж бичсэн. Тэгсэн чинь орой 6-аас маргааш оройн би 6-аас очиж дуулсан. Жагсаал дээр. Тэгэхэд өдөр 3-ын алдад над руу уц дуурайд авсан чинь ингээд энэ байгууллагаас ямар нэг байгууллагын нэр хэлээд холбогдож байна. Дуулуулах гэсэн юм гэдэг үггүй юу? Одоо нөгөө дахиад орж ирдэг шүү дээ. Ажил. Тэнгүүд нь за би ерөн ч яг зоддог тайлцсан байгаад гэсэн чи өөрөө чинь л ингэмээр байна байхгүй юу? Тэнгүүд нь за бас яг тэгээд шалаад тахлын дуулсан ч ах уу гэсэн шүү бодоод хизээ хаана гэдэг гэсэн чинь 5 сарын 29-нд нэг газар хэлсэн. Газар тодорхойгүй ч гэлөө. Тэнгүүд нь за би төдөр дуулдаа гэд хэлчихгүй. Тэгээд оройн 6-аас дуулаад маргааш нь би нэг нэвтрүүлэг машинтай нэг нэвтрүүлэг хийгээд байгаа UNESCO санхүү байгууллагатай хамтраад тэрнийхээ дугаарт Батцангөр руу явуулсан байжсэн чинь хүн над руу явуулсан чинь нэг юм гарцсан байсан видео цацсан. MCS-с мөнгө авч талбай дээр ингэж дуулсан. Комединууд руу бас гарцсан байсан шүү дээ. Амраа тэгээ амаржин байсан тий. Эднэр лүү бас ярьсан байгаа. Тэр нэг газар аваагүй. Харин аз ууж газар аваагүй. Гэхдээ бас тэрийн юмд итгэдэг одоо хүн ингээ залгаад утаснаар үнэ хэлэх юм буруу байгаа юм. Тэгтээ зөвхөн тийм юмор амьдарч байгаа хүмүүс тийм биш. Тэгсэн чинь тэрийг нөгөө жагсаалтай холбож нэг тийм тавилттай явуулсан байсан. Ашгүйний гарах газар аваагүй. Гэхдээ миний одоо нэвтрүүлгийн доор MCS-ийн дуучин зайлмайл ансав энэ хүртэл чинь хөндлөж явлаа. Гэсэн юм бас бичсэн байсан. Би та хүмүүсээс өөрийг авсан. Тэр хүмүүст би зүгээр ингэж хэлнэ гэх. MCS мөнгө өгчүүл бас гоё л юм бас. Өгмөр л юм шүү дээ тийм биз дээ. Түрээс мөрөөсөө өгмөр шүү дээ чи. MCS бас те. За тийм. Тэгээ одоо гоё тийм мангар юм ярьж ирсэн манайхан тэгээд би тэгээд хэлмээр санагдсан байхгүй юу. Сошиалор манайхан цензуртэй, шүүлтүртэй хандаж сураарай гэж захимаар санагдаж байна. Тавьсан болгон үнэн биш шүү дээ. Тэ? Тэр чи хэд хэдийн төрлийн их сурвалжуудыг өөрийнхөө тархитаа нийлүүлж байгаад нэг өөрийн бодлого гаргадаг байгаараа манайхаа. Тэгэхгүй тэгэл хамхуусаг ингээл хэлсэн болгонд итгээл те. Тэгж байж болохгүй шүү гэж хэлье. Жагсаал дээр хэд өдөрт нь чаа. За 4 өдөр явсан да. 4 өдрөө. Ерөнхийдөө сүүлхийн нэг очиход чинь 21 өдөр гэжсэн. Манай эхнийх нь 3 өдөрт тийм үү сүүлийнх нь 2 өдөр. Эхнэртээ хамдчихсан да. Ерөнхийдөө тийм хүлээс. Юм ярьсан микрофоноор. Гэхдээ ярих гэдэг хөлбөрийн дагуу гэж болохгүйсэн. Тэгээд сүүлийн өдөр нь болохоор комедианууд юм хэлэх байсан байлээ. Бичээ нэг 6 сарын 1 болцсон. Хойш хүүхдүүд авч тавьхаа. Тэгээд буцаж ирэх ямар ч тийм заавал хүндээ тэгээд хоцорсон юм аа. Тэрээс бол зүйлс хэмээр л байсан яг үндэ бол. Би бол яг үндэ бол би оюун эрдэнэд итгэл өгмөр байна. Гэхдээ манайхаар бол итгэл гэдэг англиар trust гэдэг. Ловсон намсраа гойдаг. Намсраа trust гэж мөрөг гэдэг шиг ийм хөө мэрэмэр байсан. Гэхдээ яг үнээр хөдөөс мөртлөө амжаагүй уучлаарай. Одоо юунаас ч уушлах уу. Тэнд тэгтээ зөв нэг бодлогдсон инфлюенсеруудын жагсаалт гэнэ зураг гарч байгаа юм тий. Тэр ч зөв үл тий. Тэгээ QR нь уншуулгууд яг юу хийж хэрэгцсэн бэ гэдэг нь ингээд харагдсан яг гэж. Өш тэнд бүр миний краш бараг шаачаал шүү дээ. Тийм үү. Бэлээ хаа. Хин. За хин. Тэр юм бэ. Дух чичлээ. За яа шүү дээ. Дух юм аа л та. Дух ангууч юм уу? Сүүл дух аа. Яг нэг краш гэдэг буруул хийжлээ. Ерөнхийдөө бол нэг хүнд хүмүүс их юм уу? Тэр нь хин нэг юм байсан. Би бол фантастик алтан шахаа гэдэг хүнийг би үнэхээр хүндэлдэг байхгүй юу? Маш хол жүжигч үнэхээр бас ингээд гоё ингэж байж чаддаг. Одоо би бол жүжигч юм биш те өгсөн нь байна. Тэнгүүд би тэр хүнээс үлрэж жишээ авч явдаг байсан. Тэгсэн чинь тэр хүн тэнд байж исэн. Хаад гайх юм лээ юм тэр. Одоо факт гэж бодсон заа. Нөгөө нэг ном гаргахад нь очиод фантастик гэж нэг юу болсон. Тийм үү. Зарим нэгэн жүжигч нь очиод нөгөө
Гараа үсгийн зурглаад авч мавцсан байсан. Тэнгүүд би бол юусоо шагаахын гэж нэг элдв анц юм хийсэн юм хараагүй. Яг үндэ түүхтэй хараагүй. Тийм учраас энд бас жоохон удаан мэдээлэл орцсон болов гэж. Үгүй гэхдээ тэр яг ном гарахт нь очсон юм аа. Тийм бодсон байхгүй. Тэгээд хоёроо хайлаа. Бид хоёр байхгүй шүү дээ. Бид хоёр юу гэж Харин атар байсангүй. байхгүй. Бид хоёрыг ч тоохгүй байхгүй. Үндэс байхгүй. Тоохгүй. 5 цаас өгөхгүй. Надад одоо аюу эрдэнэ ерхий сайд маань гоё хяма тараасан бол би бол хямчин болох байсан. Яа тий. Нэг л амьдрын шүү дээ. Монголчууд загсны санамжтай шүү дээ. Хямныхан мөнгийг авчаал өөр юм яриа шаач. Тэглэр ч болохгүй шүү дээ. Яг өмөрөх шүү дээ. Бид байхгүй. Одоо ингээд өмөрж их хэрэгтэй байсан байх. Аз бол байгаагүй. Яг нэг гэдэг үзэж байгаа хүмүүс ч гэдэг юм одоо ер нь тэр дивсэн брэжид өдөр хамт сууж исэн. Тэгээ ингээд харахад яг стайг нэг хүндрэлдэг биширдэг те. Тэр хүмүүс маань ингээд бүгдээр байсан. Тэгээд тэр нэг жоо хуцсан. Тэр бол үнэхээр жоо хуцсан. Ер нь гэхдээ юу гэдэм дээ. Бид нар нөгөө үнцнийг гээдсэн юм шиг санагдаад байдаг байхгүй. Хувийн үнц юм тийм үү? Одоо өөрийнхөө итгэл үнэмшлэлээр үнэхээр тэгжсэн бол бас өөр тийм үү? Мөнгөөр хотдогдож итгэл үнэмшлээ сүржин гэсэн үг шүү дээ. Ер нь бол мэдээж бүхэл монголчууд Монгол улсаа сайхан байхыг хүснэ. Хөгжил цэцгэлтэй байхыг л хүснэ. Гэхдээ хувийн эрх ашиг нэгдүгээрт байдаг төрлийн хүмүүс маш олон болцсон тийм. Өөрийгөө л боддог төрлийн хүмүүс гэж би хараад байгаа байхгүй. Тэгээд ерөөхдөө хямард юм болов гэж би боддөө. Тэнгүүд наадхан дээр ч болохоор би уулна яг хямардаг юм бооз. Гэтэ ингэж одоо нэг за үнэхээр яг нэг юм дарангууллыг хүсдэг тийм одоо хүн бай гэж бодъё л та. За. Тэгэх юм бол одоо ингээд Нямбатараасаа мөнгөний аваад хямарч болж байна. Яг ингээд өөртөө бодлох нь яг нэг тийм үзэл бодлынхоо дагуу хямрах ч өөр ихгүй. Гэтэ нөгөө нэг өөрөө наан нь ингэж нэг юм ярьчаад дараа нь өөр болоод мөнгө нь орж ирэхээр өөр юм яриад байдаг. Одоо ингээд ийм хүмүүстэй тийм тэгсэн тий. Орон харан шиг хоёр зүйл сэтгэлийн өвчтөй юм шиг харагддаг шүү. Тийм. Айгуу сонио тасарсан байж байгаас ирсэн юм шиг. Тэгээд дээр өнөө бидний жишгээр болъё. Бас тийм шүү. Зөгийн бол ингээд дуусаад маргаашууд юу санахгүй. Тийм үү? хуцаад байгаа. Тэнгүүд ийм бохгүй өнөхөө. Зүгээр оёд гэдэг хэвчээ. Одоо тэгээд бид хэд итгэдэг. Бас итгэдэг хэвчээ. Ингээд хоёр ингээд итгэдэг хүн байхад тэр төлөлийн голд нь яаж ийж чаддаг нэг ороод ирэх юм. Энтэй л ингээд. Наач дандаа бид гурван ажил байж дээ шүү дээ. Энд чинь тэс үнэлэн биш бид гурван л ингэ шүү. Би дээр шүү. За. Тэнгүүд ингээд хоёрлоос гэдэг итгэл үнэмшлийн асуудлыг явуу шүү тий. Тийм. Эндээс нэг А үнэмшил, эндээс нэг Б үнэмшил ороод ирлээ. Тэгвэл дунд нь нэг ийм үнэмшил байж байгаа. Тэгээд энийг эдэлж чадах байгаад энэ яг үнд бол ард том байгаад байгаа байхгүй. Хоёрлоос мөрүүлээд байгаа байхгүй. Тэнгүүд энийг барч чадах байнгуудаа энийг гаргаснаа эвлэлдээ шатж байгаа байхгүй. Хоёр нөхөр. Тэгээд эвлэлдээ шаангууд нөгөө хоёр нь пак боли гэдэг шиг нэг ийм заваа юм болоод ерөнхийдөө бол ийм тэгээ мэдгүй би уустрыг л мэдэхгүй байна шүү дээ. Үнэхээр би сая юу ч ойлгосонгүй. Юу гэх юм эвчлэлсэн газар гэдэг юм. Тэгээ хэлэхгүй дээ. Толгой эргүүлээ сүүж аваад дундаа тавьчихлаа. Энийг барна эхлэн баржал таарна гэж бодлоо. Тэгвэл толгой. Ойлгомжтой ярьлаа. Толгой эргүүлээ. Гэтэ яг тамхины цагийн мэдээнүүд угаасаа ийм байна. Загамтамөр өөрөө юу гоо гэсэн. Судлаа өгнө гэсэн. Би автарт нөө. Би ингэ болтноо гэдгсэн. Тэнгүүд дор чанд бол угаасаа бүр яг сайн орон нутгийн сонгуул болсон шүү дээ. Тэрнээс авахгүйлаа л ер нь бол нам дотроо алдсан таа. Тийм үү? Тий. Нилээн бас юм. Сая хамгийн сүүлд хүртэл тэр нөгөө нэг хоёр гишүүн засгийн газар орон дотор хоорондоо зодтолдоод за тий. нэтэр болсон шүү. Тэгээ нөгөө сахилгын хорооных нь
нэг ихч сайж би намаасаа гарлаа гэж ярьслаг үгүй. Тэгэхэд л ингээл угаасаа ойлгомжтой. Хүн нам угаасаа ингээд одоо нэг хүний юм дарангуул дотор ингээд байдаг болчихжээ. Тэгээ би ажилласаа гарч байгаа гэж эхлээ орооны. Тий, ер нь тий нэг удирдах байгаа тэр нэг хитэн 2 3 хүн байгаа юм биш. Одоо тэр зодтолтой 2 болонд орж байгаа. Тийм дарга. Тий. Энэ 3 их юм шүү. Зуулаад төмсөгдүүлээд байгаа. Тэгмүүд яг хүн нам нь өөрөө ингээд нэр үндэ алдчихж байгаас дунд нь бас ганц 2 сайн хүн бол байгаад байгаа. Яг уг нь гайгүй. Яг уг нь бол юу гэдгийг энэ яагаад ингэж нэг юм үнэхээр нэрээс ардын намын охин нам байсан болов уу гайхаад байна шүү. Би бол хайрын санал гэж хэлмээр. Би тэр саналаа авмаар юм гэхгүй. Би сонгуулиар хүн нам төгссөн. Дараа орон нутгийн сонгуулиар бас л хүн нам төгссөн. Би ч хүн нам төгссөн. Орон нутгийн сонгуулиар би их уухтайгаар өгсөн. Та нар яа за бас нэг орилог байх байхгүй. Бас уран тоглолт хийж байгаа юм болоо да гэж нэг өмөрж дурж байгаа шүү. Тэгсэн чинь худлал байсан л да. За би нэг асууж хийзээ. За. Одоо улс руу яах вэ? За. Нийт болоод өнгөрсөн зүйл гэдэг шиг тий. За. Одоо улс нэг өнгөрсөн бороо нэг цон байдаг шиг. За. Миний яагаад загас магас өгөөд манайраа хаяа чваа. Юу ч үгүй мэдчих чинь хаяа явах гэж чи өөрөө хаяа явсан юм шүү дээ. Буусган руу тий. Ихтэй чи хайж явсан. Би юу? Тий. Би хайж явсан ах юмсан шүү. Би байжлаа шүү дээ. Ирээ очин байжлээсэн. Заасан орсон. Юу нь бол та хоёр хоёулаа намайг хайж явсан шүү. Би бол энд явсан. Чи Тайван явсан мó. Миний явсан Тайван явсан хайцсан. Миний чинь бол тийм амар урт удаан биш байхгүй. Чи бол 4 5 6 7 сар явсан. Та бол өвлжин зунж явсан. өвлжин зунжаа ирээл барааж явчихсан тийм. Ирээд идэдээ хийгээд чи ч яг үзээ. Гүү шүү дээ. Миний чинь Японыхон 4 шөнө 5 өдөр. 5-ныхан ч олон хамаагүй шүү дээ. 16 олон хамаагүй шүү дээ. Тэр оноо чигээ дандаа нэг 50 80 утсан ба шүү дээ. Яг тэр чинь нэг 90 замдаа ингээд амар олон. Юу ороод 90 ороод хөхөт ороод бэж ороод. За тэрийн хоол дээр уусаа нөгөө сая ихтэй ирсэн шүү дээ. Тэнгүүд одоо энэ дэрийг миний амжилт юу? Амжилт уу? Тий. Юу болов? Яг уу 63-тай налим л байна да амжилт. 63-тай налим дээд рекорд маань. Хамт нэрээ. Гоё штэ. Загсны хамт ер нь гоё штэ. Налим бол их гоё хамттай санагдсан юм. Явсаасгүй тэмцээний одоо бас ингэ сууж шүү дээ. Тэмцээний бас. Гэхдээ яг одоо тэгээд загас барь тэгээд яг нөө спиннингийн шгшээ баг маань өөртөө санал тавиад тэгээд гоё санал тавиад очиж дугаар хийчихэд ирсэн 3 дугаар 3 парттай. Нэр наа тэрэн дээр нөгөө яг тэмцээнд оролцож байгаа тамирчид байгаа шүү дээ. Та тэмцээнд нь оролцсон юм уу эсвэл зөвхөн яг дугаар бичиж ирсэн юм? Би юу гэж тэгэл дэлхийн аваргын тэмцээнд оролцох үед дугаараа л хийх гэж явна шүү дээ. Тэр Медиа баг гэж ч бас таныг бас тийм амар мундаг болцсон юм болов. Гайхаад Монгол загсчид даяараа гайхаад. Оролцсон. Юу гэж би оролцож яд би зүгээр лайв ч болсон. Ингэсэн юм бэ. Цаана тамирчид нь ингээл өдөр нь тэмцээнд оролцож байгаа шүү дээ. Тэгэл оройн арай алтных нэг уудаг шүү дээ. Тэр ажлыг бол сайн хийсэн шүү дээ. Тэр нөгөө нэг хүн заавал нөгөө улсаа төлөөж үлдэх шүү дээ. Тэр ажлыг сайн хийсэн юм. Тэгээд байсан юм. Тэгээ ерөөхдөө медиа багаар буюу загсны замналынхаа спешиал дугаар хийх гэж явсан байхгүй юу? Ер нь бол медиа PR тий одоо яг ер нь ингээд одоо жишээ нь би сая загас барьж эхлэхдээ л одоо загсны спорт гэж байд юм байна. Тэгээд тэр нь ингээд дэлхийн аврагтаа Монголд улсын авраг болд юм байна гэдгийг анх мэдчих واخгүй юу? Тэгэл бодхолоор чинь мэдээлэл аягүй төлөв байдаг гэсэн үг үстэй. Манайх одоо 4 дахь удаага оролцож байна. Тэрийг хинч мэдээгүй واخгүй дэлхийн аврагт явсан. 16 17 онд ямарч нэг улсын авраг болдог гэдгийг мэдсэн нөгөө өмнөг эмс явах нэг болдог. Ахманых нь бас нэг юу гэдэг үстэй. Ерөнхийлөгч лөө. Үгүй ерөнхийлөгч биш байгаа цаа чи зүгээр яхаа юм байдаг байх. Холбооно. Толгой. Тэгээд зохион байгуулад өөрөө нэг медаль шиглээ. Тэр үед цаа чи зохион байгуулсан гэж магадгүй тий. Ямар ч байсан би бол мэддэггүй байсан. Тэгээд дэлхийн авраг болдог үед тэгээд яг хуу тэр таниулах чугамар юм уу. Тэгээд одоо жишээ нь таны энэ нөгөө нэг хийж ирсэн дугаараас чинь хүмүүс бас мэддэг болж байгаа шүү дээ. Тэгвэл тэрэн дээр нь бас ивент итгэх компани айхан болсон. Дараа дараагийнх дээр нь гарч ирэх юм уу. Тийм одоо жишээ нь ивент итгэхээс гадна ер нь зүгээр ингээд загасчлалыг одоо нүгэл тар гөрөө гэж хардаг бол улсын хорлол морлол гэж манайх чинь зүгтээ ярьдэн шүү дээ. Ер нь спорт гэдэг утгаар тэр спортын тамирчин загасчин гэдэг бол ер нь бол барилаа тавилаа шүү дээ. Барилаа гарч хүрэхгүй сичокоор ингээд ийм нэг торон шангаараа ингэж аваад
Тэгээд дэгийг мултлаад буцаа тавьдаг байхгүй. Ерөөсө гараараа ч ер нь хөрөхгүй. Спорт загасчлал бол жишээ нь. Тэгээ энэ тал руугаа илүү их таниулбал зүгээр юм болов гэж. Тэгмээд загаснууд одоо хэн их сорвтой вэ? Загас сорв тогтдог. Сорвтой загасууд гарч ирдэг шүү дээ. Одоо юм уу нуруу муруугаараа ингээд юм амар сорвтой байдаг. Бодвол том загсан тал зайлгуулж ирсэн юм уу? Яаж ирсэн? Нэг тиймэрхүү сорвууд байдаг шүү. Одоо энэ ингээд хамаа тойроод юм сорвтой сорвууд байх л та. Гэхдээ яг ийм хамгийн боломжтой дэлгэрэнгүй хувилбар нь л үздэг юм байлээ. Жишээ нь дэгийн өөрөө сэртэггүй байх хэрэгтэй гэж байна. Сэртэнгээд нөгөө нэг юм гараад ирсэн байдаг шүү дээ. Тэгээ зоог төлөөр ном сум шиг гэсэн үг. Зоогдод буцаад гардаггүй. Тэр чинь бол загсыг гэмтэн шүү дээ. Сэртэнгүү дэгийг ихлээр зүгээр зүү гэсэн л үг шүү дээ. Амраа зүү тогтоод чи ингээд сулчих юм бол яваад өгнө гэсэн. Одоо персинг шиг л гэсэн үг тийм. Тэгэхээр ерөөхдөө тэрийг бол одоо жишээ нь тэрний сорвил байх л та. Загаснууд. Тэгэл одоо загасчд биш загаснууд хоорондоо бие нэг хэлсэн хамгийн их хамаа тойрцсон сорвтой. Йоо чи тэнэг. Одоо үсгээд монголчууд англи болсон тийм заалчид байгаа зэ ерөөхдөө. Тэгээ ер нь олон юм байлээ шүү. Олон байгаа. Тэнгүүдээ нэг юм одоо нэг юм 20 төгрөг 30 эзээ. 15-нд одоо энэ 6 сарын 15-нд. 6 Тэгэл ер нь загсчид одоо яг тэрийг үлээгээл байж байна гэсэн. Тэнгүү та одоо яг 50 дөнгөж тааш уу? Одоо би харин яг төлөвлөл байна. Яг нарийн төлөвлөгөө гараагүй. Гэхдээ одоо бол би явчаад тагийн тоглолтоос өмнө явж ирэхгүй. Одоо нэг мөсөн төрч явдгаар энэ жил ер нь үзэх гээд байна. Гэхдээ нөгөө нэг бас нөгөө ивент тэтгэлэгний асуудал ихтэй ямар байх нь тэрнээс шалтгаална л да. Тэр чинь их зардал гарна гэсэн үг шүү дээ. Тэгээд нийгэмд 7 сарын 1-нд. Тэгэхээр би одоо 6 сарын 1 13 хавцаа гараад нөгөө 15-ныхаа өмнө очиж отгөлж хүлээж байгаа. 15-ны 0-0 цаг гол урга бариад нүдэлээ. Тэгээд 6 сарын 13 хавцаа гараад 6 сарын 26-7 нэр чиг санаатай байхгүй. Тань бас ийм сонирхолтой болчих гэж тийм. Дараа нь хөөе. Алкогол зарахгүй гэж байгаа л яг 0-0 цаг өнгөрөхөд ингэдэг байсан чи одоо 0-0 цаг өнгөрөхөд ингэдэг. Одоо Кагийн тоглолт дуусчаад тэгээд за яг хуу манай хүн плетем үзье гэдэг байгаа. Плетемийг өнгөрөөчөөд дараагийн явалтанд явах. Тэгтээ бол баруун аймаг руу гарч явъя гэж бодоод байгаа. Тэгээд нэг 20-30 хоногор явж ирнэ бодолтой байгаа. Бүр ингээд хоод одоо юу гэдэг баян үлхий увс гэдэг ингээд баян. Плетем өнгөрөөгөөд наадам өнгөрөхгүй. Наадам өмнө плетемийг үзчихэл юм. Плетем үзчихэл тэгэл бараг 8 сарын сүүлээр орж ирэх юм шүү дээ. Тий 8 сарын ихэр. За жишээ нь бодолтой сараар явлаа гэхэд 7 сарын 10-нд яваад 8 сарын 10 дээр нэлээд. Тий. Тэгэж төлөвлөд байгаа юм. Тэгээд ерөөхдөө тэндээ нөгөө замдаа дугаар муугараа хийж оруулж муурлаад. Яг нэг тийм байдал бодоод байна. Тэнгүүд таныг эзгүүд ч юм болохоор битээр их гэдэг. Тийм шүү дээ. Тэгэл наад хийж шүү. Тэгэл таны оронд өөр нэг ах сууж байна. Би дунд нь нэг 90 орчим байхдаа тэр үедээ дугаар хийвэл хийгээл явчихна шүү дээ. Тий. Тэгэл уусаа юу юм бэ? Юу. Би ингээд ахыгаа ингээд бодох тэр би нэг хамт үзсэн. Цаас өрнөд үнэхээр асуудалтай байна. Чангалтаа мэдээж тэр чинь тэгэл бас л амтэн шүү дээ. Юу гээл чам зүгээр гүйччихэд намайг аваач гэхгүй шүү дээ. Тэр чамд явахтай бүр ингээд моготой тулгарсаа. Тэр могот тоонсон шүү. Лавашаал болтой. Тэр чинь хөөш хортой могоо гэж л шүү дээ. Гомбоо шүү. Валах. Гэхдээ та хоёрыг хатгаад нэг тэр могооны та ярьлаа хоормор шахаж амжихгүй. Өөрөө согтоод өөрөө хатснаа болоо. Та юу цацваа. Тэгэхүү яг нэг тэр үеигс тийм байгаа байхгүй. Гэхдээ айгаагүй ч битэр мэдгүй болохоор нэг айгаагүй. Наа чи ингээд могоод ингээд явж байхад яг ингэсэн осмо барьсан. Яг одоо ийм зайд гэсэн үг шүү дээ. Юу гэх юм. Гадар энэ бахад ийм зайд ингээд барьсан явж үсгэлээ. Нөгөөд нэрийг чараад ингэсэн бол яана. Би нөгөө нэг газны хайрцаг руу ингэж харсан шүү дээ. Энэ юу олсон вэ гэдэг. Үсгэсэн бол яана тий. Дугуун дээрээс одогцсон тий. Хачаа. Тэгээд тэрийг бичсэн бол шүү дээ. Кино болох. Сүгнэрлөө могот юм биш шүү. Эвгүй мэл шүү. Ер нь тийшээстэй яваад хэрэггүй. Одоо тэгээд таны явсан газрууд очиж хамгийн их өгөөчтэй байж мэдхээр нь хаана. Яг өгийн нуур бол амар их загстай. Өгийн нуур
бол нэрээ өгөөл гэсэн дуур юм байна. Амар их загсна. Зөндөө барьдаг. Тэгээд ер нь тэгэл Монголын яг явсан газрууд маань хөгжил сайхан байсан. Өөр онцдог. барьж чадахгүй байсан болохоо. Загсны хувьд бол яг хөө тэгэл барин 50 янз янз л байсан л да. Барьж чадахгүй юу вэ? Чадахгүй юу вэ? Тэгэл суралцаал явж шít. Одоо тэгэл буцаа зуны загслал гингууд өвлийн загслал хийгээд одоо намраас хойш ч зуны загслал 6 сар хийгээгүй гэсэн үг шүү дээ. Мартцсан. Холтголцсон. Одоо дахиад шинээр эхэлнэ гэсэн үг шүү дээ. Яаж ч ороод өглөө мэдгүй санах юм байна. Дахиад хэдэн дугаар цайрлах тэр нэг юм хороонд хийгүүт хөөхт юм байлээ. Ингээ суух тийм. Би харахгүй нөгөө тийм хэлээ одоо нэг. Айгүй юм билээ ерөнхийдөө. Тэгээ яг хөө тэгээ кафе юм да тэгээд гоё. Би одоо Гоё хобби. Багтаа би ч угаасаа амар туртай байсан юм чи тээ. тэрийг ч мэддэг юм. Би одоо энэ зүгтээ хөдөө гадаг явахгүй. Явж кинонд явна гэж бас бодвол. Одоо кинонд явна л да. Тэгэл Тэгэхээр чи би тэгээ ганцаар Уг яг нэг цуглахаараа хилчээлээ. Уг имажин кинонд авах имажин хэлсэн үгүй юм хинзээ. Би ер нь л 10-аас 14 хоногийн хооронд л явна. Тэрнээс Уртаар явахгүй гэж юу? хэлсэн байгаа. Тэгээд тэгэхээр ерөөхдөө бол нэг 10-аас 14 хоногийн хооронд нэг юм Цэгэлтэй. тэгээд гол нь би жүжигчнэр л юм. Зургийн дарга бол ажил хийж явахгүй тий. Ажил хийж явахгүй. Зөө. Зургийн дарга гэдэг чинь одоо чанга ажил үстэй. Аим ажил. Геном дээр нь Чи тэгээ болгонд хэдэн сар болчихоо? 6 сар. Нийтдээ юу? Нэг ширээгүй юу? Одоо нэг бэлтгэлд ажил нь 5 сар эхэлсэн хотод байсан. Тий. Тэгээд 6-аас 15 зураг авалт эхэлсэн. Тэгээд зураг авалт 12 сарын 25-нд дууссан. Мэдчлэн Амар урт. Манай хүүхлээ хянахгүй хийжсэн шүү дээ. Энэ ямар аав байсан. за жара надаас 6 сар кинон дээр цөм хийжээ тий. Баяцсан баха. Баяцсан л шүү. Нэг сарын цалин хийдсэн бол нууц шүү. Сарын сэлэмлээ гэж байдаг. Тэс сараар яриаг бахана шууд базаал. Хөлсөн саяхан бол байгаа тий. Юу хүсэж өрөөсөө хийсэн. Миугийн цүнх мөнгө босоо авчаар. Нэг хям биш хуушурны мөнгө бол байгаа үстэй 60 сая. Хэрэгтэй юм байна. Зяа бар. Хуушурны мөнгө байгаа үстэй. За яа хэлж Одоо манай нөгөө сайдын нөгөө нэг бэрийн цүнх мөнгө бол энийг үнэ. Бэрийн цүнх рүү шаачнаа шүү. Тийм яха. Хуушурны мөнгө байхгүй юу? Ер нь Тийм ээ. 60 саяын хуушурны мөнгө гэж байгаа шүү дээ. Тэр хэвчээ бол Хүүтэ мөнгө зээлэхгүй. Зүгээр хорсоо идэрэг тэгэл болоо. Засны замналыг спонсорлохгүй. Тэр одоо спонсор байгаад гэцэн. Ерөнхий спонсор комеди юм бэ. Хөдөө аялахад нэрийгсээ зардал амар гардаг. Угаасаа Сая би үржүүлгийн дугаарт явж ирсэн. Тэнд очиж нөгөө үржүүлгийн загас барьж нэг горхоо дарсан. Үржүүлгэнд нөгөө нэг төрстэй загас хайж бариад. Тэгээ барьсныгаа ингээд төрсний шахаж үзээд байхгүй бол буцаад тавиад байх юм бол авч явах гэсэн чинь төрстэй загас олдоогүй. Тэгэхэд нэг өдөр жаа загас гоё байсан. Тэгээд мэдээж буцаад тавьж шээ. Тэгж нэг явсан. Тэгэхэд сая би за хөвсгөлийн юу орчод ирсэн. Юу төлөө? Жаргалд суун. Гэхдээ угаасаа таны контент чинь зардал өндөр байх. Угаасаа харахгүй. Яг бол адаглал хамгийн зүгээр наацхан шин бензин. Ер нь бензин бохгүй. Манай одоо мангар том газар зүтгэдэг маа яаж. Тэнийг Мангар хол явж байгаад очиж байгаа тийм. Одоо миний хамгийн хол явсан нь бол яг уу одоогор бол бөөрэ. Тэгээ би цагаан сарын үеэр бөөр явсан. Цагаан сараар дорнод шинэлчээд тэгээд цаашаага бөөр явчихад ирсэн байхгүй. Тэгэхэд би хотоос бензин хийгээд нойлож гараад заатаа нойллоод тэгээд явчаад ирэхэд 2400 км явсан байсан. Ирж очиж байгаа. Сая бол би 1600 км явсан ирж очиж байгаа. Гэл байж. Одоо тэгтээ нэр нь бол ингээ яваад тахлаар бас муу зан тасдаг юм шүү дээ. 500 км дотор бол тэрэлж орж байгаа юм шиг санагдаж байна. Зөв. Гэл энийхэнд очих гэж байна шүү. Би нэг сүүлийн Япон явахтаа бүр нэг Япон үгэнд бүрсэн бүрээр амаасаа хэлж ирсэн. Юу гэж. за энэ хэсгийг хасах уу байх уу? Юу аль хэсгийг. Бэгийн ярьж байгаа хэсгийг. Япон хөө яасан гинэ? Япон үгэн мэдэх чи. Нэг Наа юу гэсэн. Япон үгэн бүрээс миний ямаг тахалт юм. Юу гэж.
Япон жүжигчдээ ингээд ийм гэсэн байрлалтай шүү дээ. Ингээд наалцсан. Аль чиний над Мики ч юу янзлаа. Айгуу сонио. Зочиж ингээд яач. За бараг тийм ээ. Ингээд тэгэхээр өөрлөө нүг нь харуулмаар ах юм. Юм хэлхий чи юм аа энийг юмд чинь. Хуцсан томдоо. Микрофон томдоос. Хэлхийгээд өнөө энэ жижиг юм өгөх юм. За тэгсэн чи яасан гинэ. Ингээд наалцсан байрлал тавьдаг шүү дээ Япон жүжигч. Тэнгүүд нь танаар ч одоо яагаад ингээд байрлал ингээд хамаг юм ингээд наагаа барьчихтий бэ. Манай Монголд бол бас л гэхдээ яг ялгаагүй л наагаал барьдаг л да. Гэхдээ бид нар чинь яг ингэ дөрвөлийнхээ анхорт өгдөг байхгүй нэ тэр гэж хэлбэлэн гэсэн чинь нөгөө үгүйч надад тэгж хэлдэг байхгүй. Манай газар нутаг байхгүй. Танах нь тарих байхгүй гэж. Тэгээд одоо юу хэлэх үг болсон Үнэн шүү. үнэхээр хэлэх үг болт юм л. тарих угаалт ямар хүчтэй явагдаж хүмүүсийг ямар их мангар болдгийг сүүлийн хэдэн жил юу харлаа шүү дээ. Пропаганда гэдэг ямар хортой юм бэ те. Тэрэнд итгэцэн хүмүүс одоо айрмаармаараа байна гэж бодхолоор харамсалтай санагдаад байгаа байхгүй. Тэрийг бүр туйлын үнэнгээ ботцсон зүйлс. Өөрөөр хэлбэл нөгөө хуйлдааны онлог яригсан те. Амьдрал дээр тийм байхгүй шүү дээ. Тэгэл том юм. Бэлэг балаа хүмүүс их хэмдэрдэм байлээ. Йоо яг стресстэй гэж байна. Энэ сайхан бэлэгт сайн өдөр стресстэй шүү. За тэгвэл одоо энэ зууныхаа төлөвлөгөө ир. Загсан явна. Өөр юу байна? Чи яах вэ? Би одоо энэ зүүн төлөвлөгөө дахиад 2 кино байгаа. Кинонд яв. Заавал. Тийм. Гадаад яв дуулна. Заавал. За ингээ өндөр хийтэй гэх. Бэс энэ зугаад шахахгүй. Одоо энэ зүүн бол танах бол үйл ажиллагаагаа жигзүүлэх томруулах. Тий, тэгээд дуухур. Тэгээд плейтайм дээр байгаа юу? Плейтайм дээр байгаа. Тэгээд Араа дээр байгаа юу? Араа дээр байхгүй. Плейтаймаас гадна энтгээ жигдрүүлэхээс гадна оройн цагаар нөгөө юм дээр талбай ортолтой би ч юм бас. Нэг хөтлөө. Чи зунжингаа өөрөө байхгүйсэн ш тийм талбай дээр хөтлөөд. Гэхдээ би ч хоттой л байж байгаа ш. Тэгтэл олддгоо тэр чинь цагтай ажил. Ерөөсөө чи нэвтрүүлэх их завгүй лсэн баг. Голцгээд үзсэн чи уучихгүйсэн те. Одоо над руу чи Үнэн те. Үнэн. Орлого нь олчих. Амархан. За. Оо амархан. Энд яа баа болсон шүү дээ хань. Баян байгаас те. Баян. Пап шинээр нэг. Пап байхгүй. Энэ эцтэй. Энэ шүү дээ. Энэ чи кофе шүү. Гэхдээ Ялгаа юу вэ? Юу пап шингийн юм л зарж байна. Гэхдээ кофе шоп чинь давтан ч нөр. Зөвхөн сундаа зарахгүй те. Тий. За. Чин дотор нь кофеин дотор нь юу ч байж мэдээ шүү. Тэгээд нөгөө уулын хараа дээр нөгөө уусан шиг юм л тий яг зөв чек гоо. Тийм нэг хортой л юм байгаа. Ууса манай спешиал менюн дээр юу байгаа? Ууж чадах уу гэдэг юмнууд байгаа байхгүй. За юу? Irish байгаа. Irish нь болохоор Jamesonтэй кофе. Тэгээд Baileysтэй кофе байгаа. Сүүжүүтэй кофе байгаа. Самбукатай кофе байгаа. Өөр чи бол бүгдийг ууж үзсэн тийм. Самбука графа хоёр одоо ууж амжаагүй. Италиас захиалцсан хүлээж байгаа. Энэ гэхдээ хүн амир хормын дотор ингэж үзэл бодол нь өөрчлөгдөг байхгүй. Энэ ч гэсэн жижиг гэсэн төлбөргүй байхгүй. Энэ бол хямар чадах хэмжээний юм байхгүй чи. Яагаад? Мөнгө харах юм бол үзэл бодолтой худалдах хүн. Гүү шүү дээ. Эн чинь ажил амьдрал хоёрыг ялгаж салгаж солиор чи кофе уухгүй гэж юу гэж гоцдог. За Монголын Pepsi намайг шүү дээ. Энэ хүн бол урагч шүү. Бид юу яг гişүнээр байгаа шүү. Яг Монголын Pepsi. Одоо ганц хүний нам болчиход байна. Энэ чандны нам, эдний нам хоёр. Ганц хүний нам болчиход. Ялгарах болж. Одоо энэ сонгоноос нэр дэвшсэн гişүн сууч. Би ингээд чиглэлээс нэр дэвшсэн гişүн сууч. Яг улсын хуралд бол гараагүй. Яг гутраад угаас сууч. Энэ хүн ганцаараа баяжаад байгаа байхгүй. Оо шаашаа. Тэгснэ үзэл бодлоо худалдсан. Кофе тоолцсон. Яагаад паб нэхгүй вэ? Тэгсэн бол ингээд зөндөө намын гişүлтэнд паб нэрч бүр илүү их мөнгө хэрэгтэй шүү дээ. Би ч худлаа яриад бай чи зүгээр л урагсан. Чи зүгээр кофе чинь шавсан. Тэр яг нэрээ спонсор нэг хэлчих. За өнөөдөр манай эдийн дугаар дээр хайтын жинро хамгийн анхны солонгосын хамгийн сүүж ихэл эний зөв юм шиг байлээ. Юу юм? Сүүж нэг цад. Жанрогийн гудамжны нөгөө нэг сууж юм уу гэжтэй. Наашаа солонгос төч үзсэн юм мэдэж байгаа. Би жанрогийн гудамжинд очиж үзээ. Энийг тайлбарлаад ирсэн мэт өмнө нь хэдүүлээ. Тэгсэн баха тий. Ерхэд энийг боож үзсэн шүү дээ. Тэгэхэд нөгөө жанрогийн хамгийн анхны сууж. Жанрогийн
юм анхны сүжиг гэдэг тарих байсан санаа. Эдгээр хамгийн би бүр за яг угаасаа бид нар хизээж өмдөндөө байхгүй шиг хүн ялгаж та тий. Гэхдээ амар юм гоё бүр тэгээд бүр үнэхээр өвөөц байгаа зүйл нь юу гэхэлэр тэгээд цууж байгаа зүйл нь яг ийм л байгаа дээ л. Яг ийм. Ингээд онгоолоо штэ. Онгоогод яг дотор нь юм байгаад байгаа байхгүй. Тэг яг жинхнээсээ нойллоо. Хэрэгж болно гэсэн үг те. Гойхон ажиллаа байчих бол би эднэргээ зарчил гэж бодож. Аялын нойлоо. Тэг аялын нойл. Одоо тань шиг хүмүүст л зарна гэсэн үг. Би танахаас нэг санал аваа явцнаа яах вэ? Спонсор жижаа гэдэг. Тойлет. Спонсор тойлет кафе. Энэ үе ийм юм бэл. Манайхан монголчууд үнэхээр хогийн новшийн хүрмэд гэдэг юм. Одоо яг энэ жордлон заяа. Монголоос худалдаж авах юм бол 250-аас 270 мянга заяа. Тийм үү? Тийм. Тэрнгүүд урдаас захиална штэ. За нэг каргон ороод нэг 60-аас 70. Тэ хэд нуулаад байгаа? 4. Зүгээр шууд ингээд амандаа орсон тоогоор гэж. Ямар амир тий. Монголчууд ийм бие биендээ хайргүй юм бэл. Маш энэ мэдээ ходоо нэг хойд би нэг урагшаа явахтаа ч юм уу манай ах урагшаа явахтаа аав чурд авчирсан байхгүй. Энийг үү? Энийг яг энийг. Зүг. Нөгөө ээж чинь настай юм шүү дээ. Нэг гарцсан тийм. Гарцсан. Хөшөө тэгээд бидсэд бүргэд хаусын дээр нөлөөлгөө явж чадахгүй ингээд байж байгаа шүү дээ. Тэнгүүд энийг ингээд яваа. Энэ чинь бүр энэ бол жижиг юм зөө. Чи бүр хойноос усан усаад татдаг байдаг юм бас. За. Тийм. Тэгээд тэр хүмүүс ингээд би нэг зүгээр санал гэж бодож яг жинхнээс нь ойл юм биш тий. Тийм жинхэнэ л. Би зүгээр энэ нэг дөрвөлжин юм ямар очтой юм бэ? Нөө юуг бодсон юм тийм үү? Нөө баасыг нөө юу болгодог? Дээр нөгөө хуурай болгодог. Үгүй энэ. Энэ зүгээр юм хайрцаг шиг юм байна. Юу юм? Гэхдээ над дөрвөлжинд ч юм болохоор юу ирсэн? Дөрвөлж төрч юм шүү. Биш ээ, шүрүүтнүүд ирсэн. Угсардаг уу? Тий, угсах шүрүүтнүүд дагалдаж ирсэн. хэмэл байт юм тий. Тэгэл ингээ хувин шүү дээ тий. Ингээл асгач юм шүү тий. Тэгээ наатанда уутаа ичнэ. Уутаа ээж байгаа пом гэл асгаал тэгэл пом. Яа. За ингээд сайхан гиз жоох эвгүрхэд байна би. Сээсэн ч бүр яг жоохон харин тэгээ бүх юм нэг 0 өрөөнд байдаг юмнууд болох хэрэггүй. Тэгээ үнэхээр гиз байна. Гиз чи эвгүрхэд байгаа бол яг энэ хажууд манай тамггүй дөрөв улаан хаалга байгаа. 0. Манай 0 4 гэдэг чинь. Манай 0-ын хаалга улаан. Тэгээ зүгээр улаан юм гэж яриад дараа нь харсаж тамггүй дөрөв улаан гэдэг юм л. Тамггүй төрөө төчүүлээ. Хэрогийн орон даяар шахаад байгаа жоо. Улс орон даяар тэр дэмжиж шахаад байгаа. Гэтэ яг тэнд нь ажиллаж байгаа мундаг уран бүтээлч нар байгаа л та. Гэтэл хойно бас нэг шахааны л юм яваалаа л та. Ер нь бол тэр жүжигийг одоо мөнгө угах хэрэгслэлтэй гэдэг байгаа шүү дээ. Тий. Тийм хардлага байна шүү дээ. Долмогтой ингээд нэг болсон болоогүй нэг газар очиж тоглуулан гутраа. Тэндээс тэднийг олсон гэдэг өөр тайлан тавих сурулж байгаа мөнгө угах тий. юм байгаа да. Ерөнхийдөө бол жилийн дараа очтой гурлалгаа гэдэг шиг тий. Манай гурав уулзлаа. Тэгээд баярлаа. Баяртай. Гэт нүггүй. Тэгэхээр хөвгтэй ажилттай байсан байна. Хөвгөө ажлыг сонслоо, ахыгаа заасны тэр сайхан шинэрхэг спортыг сонслоо. Анаа ингээд бас элдвэнси юм тоглож байгааг сонсч байна тий. Би бас ингээд киномод явсан ингээд сонссон. Хийнгүүт яг үнд бол бид нэг ийм огт тиймээ танилцаагүй юм шиг санагдаж байна хаа. Ерөнхийдөө бол тийм байна да. Ерөнхийдөө бол бид бас нэг ийм уулзах хэвээр хүмүүс уулзаад салах хэвээр хүмүүс салдаг гэдэг шиг тий. Тэгээд гэхдээ бид салаагүй л дээ ерөнхийдөө. За нэг тэгээ болоо шүү за. Зүгээр тэгээд уулзаа салсан гэдэг юм уу чи? Чи юу яриад? За энэ ёстой ч гэсэн согтойг яриа авчихсан. Хүний яг усахгүй шиг. Энд тийч ярьдээ шүү дээ. Тэр шиг биш. Бид нар яг үнд бол зүгээр нэг ажилтаа тулдаа болсон гэж. Нэг хүүснээс төрөөгүй ч угаасаа яг нэг ах トゥ ус байсан. Тэгээд төдийгөөс үдийг хүртэл ах トゥ ус байгаа. Тэрээс энд байгаа бүх хүмүүстэй хайртай шүү гэх гэдэг юм шүү дээ. Тэгээд одоо ингэ шууд CS2 эхэлж байна. Энэ хүн хаяад ажилтаа байна. Тий, би тэгэхээр энэ хүмүүс хаяад ажилтаа байна. Тэр хүмүүс хаяад ажилтаа. Ингээд дахиад баг. яасан
Хоёр нэг явахгүй шүү. Йоо. За ямар ч байсан гэхдээ нэг ингэн Одоо юмыг таслаад яах вэ? Явуулчихлахгүй юу? Гэхдээ явуулна гэхдээ нөгөө нэг биднээс нөгөө 7 хоног болгон тогтмол тэд өдөр гарах хэрэгтэй гэсэн Юм битээ хэлээрэй гэж. тийм хүлээгээрээ. Тийм. Импровизацаараа л тий. Тухайн үеийн зав заагаараа уултынхаа давтамжаараа Тэгээ одоо жишээ намайг нэг явахаас өмнө дахиад нэг алгадчих болчихлоо шүү дээ. Тийм. Би одоо 12 3-нд явна гэхлээр тийм яг 10 хоногийн дараа гэсэн болж байгаа юм. тийм байна. Тэгээд явчаад ирэхлээр камаг зочноор оруулж карта уурлаа. Гаагчтай тийм нэрт ирэх үү? Та чи 7 сарын 1 тоглолттой тэгээд үгүй сая биш ээ. Би явчаад ирээд кагийн тоглолтын өмнө хийхтэй. Тэр хооронд та хоёр дахиад нэг 2 дугаар хийчих байлгүй намайг явчихсан ирэх. Тийм нэ. Ийм дуугаад байхгүй л. Энэ хүндээ гэж хэлэхэд ахаа. Энэ айгүй их болж байна. Ууж байна. Тий. Яаж ууж байна? Харин айгүй битээр Та хоёр зовж. та хоёр айгүй болоо. Юу болоод байгаа юм бэ? Таасамаа. Тэгээд ингээд маа дуурайгаа гэж үргэлжлэн. Тэрнээс энэ одоо бүр үзэж байгаа тэр бүх хүмүүстэй манай ах олгоосаа одоо ингээд загасны үлрэл ихлээ миний ах явлаа. Дуустаа ирлээ. Тэгээд дуустаа ирлээ. Тэгж арай зом байхгүй. Энд чичаа байна. Чичаа болгоод ингээд тоос боллоо явлаа гэдэг шиг ингээд би үлдэж байгаа болохоор дуудлаа гэдэг чи. Ингээд кинонд яваад алга болчихдог шүү. Тэш. би Энэ тэмдгийн босон болоогүй порно кино тоглоод алга болчихсон. за Одоо тэр мөрчгөө кино чи ясан дээр өстэй амар порно сценик кино үлээ шүү. Би үзээгүй. Тийм үү. Хүүхдүүдтэй үзэж болох Гэхдээ тэр постэр нь заяо эмхтэй жүжигчнийхээ хөхний төвчөн дээр ингээд юм тавьснаа эрэгтэй жүжигчнийхээ мемний төвчин ингээд үлдээсэн. Бас тийм мохоо үс харьцаад тавьжлахгүй шүү. Яг вэ. Эрэгтэй хүний мөмж гэж юу бах. Тийм тоодгүй шүү дээ. нэмэж байхгүй чигээр Тэр нэг хэдэн товчлоо гоос. Хэдэн төвчин. Хоёрынхаа төвчлөө. Хэдэн товчлоо. Гашиг гамаа товчлоо. тэгээд ерөнхийдөө бол ингээд дуусаагүй мó юу хийх гээд байгаа бэ хэлээч. одоо ингээд ерөнхийдөө бол ингээд иймэрхүү байгаа шүү. Тэгээд Иймэрхүү явах шүү гэх гээд. явах шүү манайхаа. Тийм учраас тэгээд дараа дараагийнхаа хөлөө авч үзрээ баярлаа. Thank you. Чиний өмссөн байгаа энэ малгайтай зам чи ямар брендийн энэ сая Орлогоо нотл. орлогоо нотл. Энэ үнэтэй. Наа чи миу брэнд үү? Биш мяу мяу. Сая юу байсан? Сүүлд би нэг Авсан юм уу? 20 саяараа үе. яасч. Сүүлд би нэг амир үлдээд кинонд тоглоход тэрэн дээр гэрэлтүүч явжсэн залуугийн цам зоохгүй яг үнд бол тэгээд би өөрийнхөө цамцаар ингээд солилцоод авсан. Бартардсан юм шиг. Бартардсан тий. Тэгээд тэгж авсан зүйл юм аа. За ви ч одоо тэгээд та ч яг бэлгэнд авсан тий. Би бас ингээд нөгөө хувцас солилцсон. Одоо тэгэл миний энэ ингээд авалт уранхаа зорх. А чи худлаа. Чи бол жүжиж байгаа би чам. Яхаараа Шинэ бодолгууд нь тэнд өрөөсдөө зарж байгаа шүү. Тэгээ өөрөө муугаа үсчихэж байгаа. Зэлтэй. өөстө юм ярьж болохгүй. Ядуу харагдах гал худлаа. Ирж өвчлөлөөрэ. Орлогоо нотлохыг шаардмаар байна. Ер нь болж байгаа бас. Чамс надад орлого гэдэг юм байхгүй шүү. Худлаа ярьж байгаа байхгүй. Яаж амьдраад байдгийг? Халамжийнх юм уу чи? Бартер. Бартер чинь орлого шүү. Тэр чи яаж нотлох юм? Мэдгүй. Бартерын гэрээгээр нотлох юм болов? Гэхдээ ер нь хүмүүс яаж орлого нотлсон? Шалгуулжээ гэдээ нотлсон шүү дээ. Тэр шиг л нотлчих юм биш үү? Тэр entertainment шиг нотлож ил та нөгөө нэг нэрийн дараа дөнгөний дараа талархлын юу? талархлын бичиг. Би чи гэхдээ цагтаа бас тэр Хэрогийн 15 давхрын 9 давхртнаас овчлж исэн юм шүү. Гэрэг таврын уу? Тийм. Тийм үү. Эндээс чи би бас Монгол улсыг посын цаасаар хангадаг байлаа. Юуны цаасаараа? Посын цаас. Одоо нөгөө баримтны цаас шүү дээ. Баримтны цаасыг тэндээс ч бас би хангадаг байлаа. Олигархаа гэж хэлээгүй дээ. Ажилтдаг л ээ. Хэлээгүй дээ. Тийм байна.
Яа дээшээ 6 давхар дээшээ гарсан л орсон л байгаа шүү. Тийм л юм байна те. Бойл. Юу нүний байна. Эвгүй шүү наач эвгүй. Эвгүй нөхөр шүү. Яа ингэ Түүнд үзэл бодлого хөдөлсөний чи санаж байгаа ч тийм. Шууд кофе чинь. юу юм те. За өөр сони юу байна? Урлаг уран сайхан юу байна нэр улс төр л яриад дуслаа штэ. Ер нь гэхдээ энэ сүүлийн энэ улс төрийн нөхцөл байдлаас болоод юмнууд ер нь их яваа болцсон уу? Миний үзэлт бүдэлч ер нь их багассан штэ. Хүмүүс ер нь улс төрөөс өөр сонирхоо болсон уу? Би болсон шүү. Мэдхгүй. Уртлаг уран сайхан За тоглолтууд болсон. Тоглолтын дээр бас Атланти юмнууд их гарсан байсан. тиймээсэн. Тэр яг жигнэс тийм олон утгалцсан юм уу? Тийм юм шиг л. Ямар амар ээ. Ямар амар ээ. Тэгээ угаасаа нэг хүн ам өсхийн хэрээр олон болвол болохын хэрээр бас тэр донд угаасаа нэг юм сонир хүмүүс гарч ирж л таарал. Тэр бол угаасаа нийгмийн Яагаад 5 сарын 31-нд хорцсон байснараа цуцлсан юм? Бараг тэр тоглолтын зориулж юм шүү дээ. баг тийм шүү. Гэтэ ер нь ийм байхгүй. Одоо ингээд хүмүүс ч нэг тоглолт юм хийх гээд хичнээн одоо ялангуяа цэнгэлдэг заяа. 25 оны 1-р сард багтааж энэ жилийнхээ төлбөр түрээсийг төлж дуусгаа гэсэн юм шаардлага тавиад хүмүүс мөнгө авчиж байгаа. Тэнгүү тэр хүмүүс мөнгө төлчихөж байгаа шүү дээ. Тоглолтууд гэсэн. Тэр тоглолтууд Өдрөө түрээсэлж байгаа. өдрөө түрээсэж байгаа. Тэгсэн чинь одоо энэ нөгөө нэг зүгээр сууж аваад гейм гинтгийн шийдвэр гаргадаг буюу төрийн албанд ажилладаг, нийслэлийн захиргаанд ажилладаг, баатаранд ажилладаг ийм ажилгүй хэд нөхөд байгаа даа шүү дээ. Юу хийж байгаа нь тэгдэхгүй хэрнээ бидний мөнгөөр захирчаад байгаа. Эднэр гинт шийдвэр гаргаж. Оо энэ өдөр юм зарахын боловч. Тэгээд аягүй сонирхолтой нь юу гэдэг тоглолт шоу зингийн дээр алкогол мэдээж байж л идэг зүйл шүү дээ. Өмнө нь ийм юм асуудал нэг үүсэж байгаагүй шүү дээ. Ер нь утга шүү. Үүсдэг л байсан шүү. Гэхдээ гэхдээ зодоо модон бол яг Зодон бол байдаг гэсэн. Яг утга шүү л үүсэж байгаа. утга шүү үүсэж байгаа байхгүй аягүй хорцсон. Тэгээд дээрэс нь яг надад нэг сонирхолтой санагдаад байгаа нь юу вэ гэхээр одоо нөгөө нэг бүх юм чинь нөгөө журамтай байгаа шүү дээ. Тэрийг л мөрдчүүл тэгээд архин буруу өгöd байгаа байхгүй. Тий. Аягүй сонирхол. Тэр чинь арх амьгүй шүү дээ. Тэ хүнд учир байгаа шүү дээ. Өөрөөр хэлбэл 21 нас өрөөгүй хүүхдэд тодорхойлохгүй байх ёстой шүү дээ. Тэ. Тэгээд тэнд гарч байгаа асуудлыг хамгаалалтын албаныхан зохицуулах хэрэгтэй. Зохицуулах ёстой. Тэр чинь ингээд Тэнгүүд тэр нь цэнгэлтгийн асуудал. тий. Тэгээ юу гэмдээ тэгээд бүхэл юм шатандаа манайхан нэг юм нэг яг нэг юм гол поинтоо олохгүй нэг ингээл нөгөө нэг түгжрээд энэ машин буруутай болчихж байгаа юм. Тий. Ер нь тийм нэг өөрсдөө ямар ч хариуцлага үүрэх дурггүй. Тэгээд эзэн бийгүү юм руу чигтэг тий. Одоо ингээл чинь гудамжаараа скутер явган хүний зөрчил аягүй ихсчээд байгаа шүү дээ. Тий. Одоо ингээл яалчгүй цагаан манаа хүн гэхэд л нарийнхан зам дээр скутертэй хүний нөгөө өрүүлэнд ингээд цохоод гараа хөрвөлдсөн байгаа байхгүй. Тэгээд энэ дээр скутертэй хүмүүсийг буруудах их хэцүү. Унагээ тавьд өгцөн. Яв гэд зам байхгүй. Тэнгуута би энэ дээр чинь ингэж боддог байхгүй. Зүгээр л хотын удирдлага иргэдийн хооронд нь хэрэлдүүлсэн. Тий. Шууд 3 хатсан. Машинтай иргэн, скутертэй дугуйтай хүмүүс явган зорчиж гээд энэ 3-ыг хооронд нь зүгээр зодтолтолцсон. Тэнгууд дугуйт би өөрөө дугуйн дугуйн талаар энэ дээр аягүй имзэглээд байгаа байхгүй. Дугуйтай явах гэхээр хажиглуулад байдаг. Явган замаар нөгөө хэдтэй, явхан иргэдтэй. За машин дээр гэхээр машиндаа мэдээж явж. Гэхдээ дугуй нөх хэрэгцээ байгаад байна. Тэнгууд миний анханасаа бодсон юм нь анханасаа буруу шийдлэлээр тавьчихтэй дугуйн замаа гэж би зүгээр бодсон. Явууны замаас хуваагаад өгцөн. Тэгээ маргаа үсээд байгаа юм байна. Гүү. Тэрнээс бас буруу биш юм бэл. Яагаад? Одоо тэнгүү Машин замын 1-р игнээс өгчөд болохгүй гэж юу? харин наад Би уг нь бол машин замын 1-р игнээс өгчүүл гэж. наад чи ийм байлгүй. 50 заяа. За. Машин замын 1-р игнэ. За. Явгууны тал. Явгууны замын тал. Юу гэж? Скутертэй болон дугуйтай хүмүүсийн зам байгаа. Тэрийгээд ингээд нөгөө нэг бүр юм. За би контентоо цацч хамжиг болсон. Ордгүйгээр л шийдэх хэрэгтэй байхгүй юу? Хоорондоо. Шууд одоо ингээд юу гэдгийг би биентэй гай болсгүйгээр шийдэх хэрэгтэй. Тэгэхгүй явган зам, дугуйн зам зурцсан. Тийм үү? Тэгээ нэг юм эндүүд гүйтсэн. Тэгмүүд яг үндэ яг дугуйн замтай эсвэл дугуйн зам дээр л хүмүүс явдаг. Явган зам дээр явдаггүй байхгүй юу? Яагаад гэвэл явган зам нөгөө нэг юм гутал мутал нь
нөгөө нэг дэгэн догоонтой жоохон тухгүй. Яг сонголтын дугуун зам байж байгаа байхгүй хажууд нь гялгар юм дээр явах чинь нэгээд ийм дубль мөблтэй хүмүүс гэж чинь бодъё л та. Арай нэг дээр байгаа байхгүй. Гэдэг ч юм уу. Ингээд миний бодлоор бол одоо Монголын нөхцөлийг бодъё. Тайван бол өөрөө тэр чинь угаасаа хэрэглээтэй орн учраас анхнаасаа тэр бодсон байгаа. Бүр анхнаасаа бодсон гэсэн. Манайх шинээр замын төлөвлөлтөн дээр орж ирсэн шин зүйл шүү дээ. Дугуй унах соёл болон скутер гэдэг шинэ юм орж ирсэн байхгүй. Тэгэнгүүт одоо бидний Улаанбаатар хотод дууны соёл ер нь байгаагүй шүү дээ. Цөөхөн хүндэг байсан. Яагаад гэвэл дөрөв улиралтай буюу нөгөө нэг жилийн дөрөв улирал хэрэгэлдэггүй учраас тэрийг ерөөхдөө хаягдсан байсан гэсэн. Сүүлийн үед ингээд залуус дугуйнх нэгсэн нөгөө төвжирлээс зүгтаад скутер дугуй илүү хурдан шийдэл болсноор тоо нэхэлсэн дээрээс нь скутер ингээд түрээс скутер ороод ирэнгүүт энэ соёл шинээр орж иж байгаа. Тэгмүүд энийг шийдэх гэж нөгөө нэг удирдлууд чинь шийдэх гэж оролдохдоо явууны замнаас авцсан. Явууны зам Монголд Улаанбаатарт угаасаа нэмлээ. Богино. Биш нарийн биш нарийнх. Тэнгууд олоогүй юу? Юу вэ? Явлаа. Юу ярьд юм бэ? Явах гээд байгаа юм уу? Явлаа. Үгүй дуусахгүй юм уу? Боосоо. Балаа тоглолт шаа. Тэгэнгүүт хардаа миний бодлоор одоо ингээд игнэнүүдийг за нэг 5 10 см жоохон шахаад зурчхад 1 метр нэгдүгээр игнэнд 1 метр гарч болоо гэж боддог. Метртэй бол тэр явахгүй угаасаа. Тийм үү? Цаана мод бот байгаа хашаа байгаа. Машин зам дээр нөгөө нэг хар цагаан зураас татаад дугуун зам шийдчих юм бол хотын хаасайгүй дугуун замтай болох боломжтой болов гэж зүгээр би хувьдаа бодсон. Тэгээд зүү эргүүл яаж ирэх юм гинэ гарцаал гарч чинь. Тэгээ гарцаал гарч. Тэгээд боловсон. Наад дээр чинь бас дахиад нэг асуудал нь юу гэхээр нэгдүгээр игнэнд машин зогсдог уу? биш ээ. Нэгдүгээр игнэнд машин зогсоос бүр шалгав. Тэр нь одоо манай Монголын нөгөө зам тавьж байгаа компаниуд болон хотын хүлээж авч байгаа стандарт нь хараагүй хүмүүс ч нэг юм ирж гэртээ зам байдаг штэ. Ийм замаар явж ингээд штэ. Гэсэн чинь хараагүй хүмүүс зориулсан замыг нь зүгээр ингээд будцсан заяа. Тэгшин гадаргуу тэр хараагүй хүмүүс энэгээр явна будцсан. Лис. Дожи дугуун зам яриаг юм шүү дээ. Гэхдээ адилхан тэгэл явган үнэ зам дугуун зам хараагүй хүмүүсийн зам яг адилхан. Ер нь гэхдээ ингээд ийм нэг ийм сэтгэлгүй ийм мааныг ханддаг байха болмоор байна. Одоо тэр сэлэг бооз сэлэг болмолыг одоо яагаад таам бэ? Талан мангарт өндөр би итгэл хан босгож удсан чинь нэрээс хан босгосон байж байж байх гэж байгаа юм шиг хан босгосон байсан тийм. Тэнгүүтээ доошоо ухаад хачим экологийн терроризм хийгээд байгаа юм шиг санагдсан. Өнгөрсөн жил одоо дунд голыг засаж байхдаа томроод исэн биз дээ. Наа чинь нөгөө хямчт нь нэг жоохон үер болоод урсаад эхэлсэн чинь зүгээр л урсчлаа шүү дээ. Бөө юм болсон шүү дээ. Хямчт нь цэвэл одоо хаана байхгүй дахиад. Дахиад шавхаа. Урсц байхгүй болсон. Яг энэ шиг сэлбэг голыг маань амин тасалж байгаа биш үстэй гэж би эмзэлж байгаа. Яг тэгвэл сэлбэг гол чинь загастай. Тэнд хүмүүс ингээд загас барьж бимэлээ барьж тавьж тээ. Ийм гэж орно. Ба ерөн дээр за би нэг тэгэхэд хинд гэдэг нэг заагтай хүнд хөвд хэлээд шүү дээ. Одоо хоошингээс ахарт гардаг шүү дээ. Тэгвэл ийм тойрогтой нэг принц центр гэдэг юу гэдэг шүү дээ. Тэндийг гүүрэн дээрс чинь ингээд хүмүүс заас барьдаг байсан байхгүй яг үедээ бол. Тэр чинь ингээд явсаар хаад яг сэл гол болж байгаа тийм үү? Тийм. Тэнгүүд одоо юу тийм байх байсан. Одоо заас барьж байгаа юм байхгүй. Гэтэ ер нь энэ чинь нэг байгалийн терроризм хийж байна гэж би хараад байгаа шүү дээ. Экосистемийг одоо алдагдуулж байна. Зүгээр өөр айтайхан шийдэл толгойд ирэхэд нь ордгоо юм. Үнэхээр өөр аргагүй байсан юм хүмүүс үүдээ гайхаад. За мэдгүй болж утж байгаа юм байхгүй. Болж байгаа юм гэвэл сая ямар ч байсан болохгүй байсан ерөнхий сайдыг л огцуулж чадах шивдэ залууч. Хүмүүсээс нь дангахгүй боллоо. Тэгээ бас ч гэж хонглын өдрөд гэрэл юм шиг санагдаж байгаа шүү дээ. Харин тийм. Ядаж нэг удаа зайлуулад үзсэн хүмүүс хоёр дахь удаага зайлуулж чаддаг. Ядаж нууж идэхгүй л хүсдэ тий. Одоо баян улс төрчдийн нөгөө нэг улс төрөөс авилгаар мөнгөжсөн улс төрчид бол хүүхдүүдтэй бүгдээрээ загсан баг та та нар таны малууд нь бити стори хийгээд байгаарай гэдэг. Тэгж загсан болов эсвэл бити ихнэр аваарай гэж загсан болов баг бити ихнэр аваарай гэж загсан. Үгүй зүгээр стори бити хийгээл гэсэн баха. Тансаглалаа бити гайх бол гэсэн баха. Урлагийн тэгээд сонь сайхан тэгээд юу юм бэ? Байгаа юм уу? Би одоо урлагаас үзэж юу сайн. Урлагийн сонь сайхан гэх юм бол яг одоо ойр сонь сайхан юу байна? Энэ 7 өдрийн 3 өдөр Ара Music Festival гэж болдог штэ.
Араангад. Тий. Тэгээ Арагийн юу болох гэж байгаа? Хамтлагуудын шалгаруулалт болох гэж байгаа. Хотод уу? Хотод. Тэрэнд оролцсон юм уу чи? Тэрэнд оролцохгүй. Тэр нь би зүгээр очиж үзэх юм. Зөв хаана болов? Юуны нөө талбарт UB Street дээр. Тийм үү. Гоё юм биш. Наа чи ямар гоё тий. За тэгээд 6 сарын 6-нд Үнэгүй юм уу? Үнэгүй. Очоод үзчих. Хэд 6 сарын 6-нд 5 дахь өдөр гэсэн 6 сарын 4-нд болно гэсэн. Одоо нөгөөдөр юм уу? Тийм нөгөөдөр. 2 4 өдөр юм байна тийм үү? Тийм. Надад Биш маргааш биш. Маргааш 3 дахь шүү дээ. Тийм тэгэхээр 3-нд болно гэсэн. Энийг бол зайхан нэг тим юм болох гэж байгаа. За тэгээд тэрнээс гадна 6 сарын 6-нд UB Street-ийн нээлт болох гэж байгаа. За. Урлаг соёл. Тэгээд 6 сарын 6-ны өдрөөс Royal Hertz гэсэн хамтлаг байдаг шүү дээ. Тэрнийг бас тоглолтоо хийж байгаа. Зөв тэр сүүлд амар гоё хит болсон хамтлаг шүү дээ. Тэгээд өөрчн за тэгээд тэрнээс хоошо Playtime-ийн warm up ивентүүд болж байгаа. Өдөр сутрын яг би бас сайн мэдэхгүй. Яг 14 авч болж байгаа. Тэгээд нөгөө нэг алдарт MCS-ийн бас ивент 6 сарын 14-нд болж байгаа. Юуны ивент тий. Яа нөгөө MCS-ийн нэг зундаа нэг ивент хийдэг штэ. Ажилчтай юу? MCS ивент гэдэг нөгөө юун дээр үү? Scar Resort. Тэр ивент болж байгаа. Тэр ивент нь гэхдээ зөвхөн ажилчтай биш. Энэ жил бол тийм үү. Нийтэд ирээд орж ингээд үзэж харж болох юм бэл. Reggae фестивал бас болох гэж байгаа шүү. Reggae фестивал 6 сарын 21 юм уу 22-нд бас болох гэж байгаа. Бас Scar Resort гэсэн тий. Тийм бас Scar Resort болох гэж Жорон байгаа. тий. Би хамтлагаар орж байгаа. J-Jazz Beer Band-ээр орж байгаа. Тэгээд тэрнээс хоошоо бараг Playtime болчих юм. Тийм ээ. Кагийн тоглолт байгаа. Тийм, К-ийн тоглолт байгаа. Миний мэдж байгаагаар бол Twitter дээр жирэгдэг жиргээч болор уянга дуучин. Болор уянгийн маань тоглолт бас 6 сарын 6-нд 7-нд Болор уянга гэдэг чинь Hard Rock кафед болно. Тэгээд би нөгөө Twitter-ийн найз захгүй юу? Тэгээ би тэн дээр очиж тоолно. Найзаагаа дэмжиж гэх юм уу. Би нэг юм хаяа зүгээр нэг юм зүгээр спешиал дуулан дуулаад байгаа шүү. Нууцаар тий. Тэрэн дээр би ямар ч гэсэн очиж дуулахаар байгаа. Тиймэрхүүл байна. тэгээд ч өөр урлаг соёлын юм. Сайн ер нь юу болсон юм? За 100-100 болсон. Тэрний өмнө юу болоод Вандиба болоодсэн үү? Биш. Гамбай юу лөө? 100-100-ийн Гамбай. Гамбай юу? 100-100-тай өдөр Guys. Guys тоглолцтой. Нэг өдөр давхцсан баг шиг байсан. Тийм байсан те нэрээ. Тийм. Тоглолтууд бол одоо яг ингээд дулаараад гадаа сайхан болцсон. Гадны задгаа тоглолтууд ингээд эхэлчих шиг те. Бас нэг цэнгэлтгэд нэг удахгүй нэг тоглолт байсан. Юуны амьд хөгжмийн хамтлагууд нийлсэн нэг тоглолт баг шиг байсан. Олон хамтлаг юм уу? Олон хамтлаг байх шиг байлаа. Залуучууд юм уу? Ямарсаа юун дээр нь постэр дээр нь болохоор Night Train, Lemons, A-Sound, Royal Hertz тэгээд нэмэх нь өөр хамтлагууд. Morning Star-ын Morning Star бас байсан. Тэр бас нэлийн гоё болсон баг шүү дээ. Тоглолт нь болсон шүү дээ. Болцсон юм уу те? Болгосон юм шиг байлаа шүү дээ. Тий. Ямарсан цэнгэлтэй болсон дээр бас Morning Star юм мэдгүй. Morning Star байна уу те? Тэгээд за өөр чи юу болов? За тиймэрхүү тоглолтууд байгаа юм тий. Тоглолт ер нь гэхдээ энэ 100 ямар ч байсан задгаа талбайд 30-аас 40 тоглолт байгаа. Яа гэдэг юм сонсогдоод байгаа. Угсаа хүмүүс бичээд билээ шүү дээ. Тийм бах тий. Тэгээд тэрийг нэг 4-5 хүн л захиан байгуулад байна. Гэхдээ яг одоо тэгээд чадж байгаа бол сайн л шүү дээ. Бас мундаг байгааз. Мундаг тий. Аа били. Одоо ер нь төгсгөө. Минут 10. Чи бүр суулаа. За тэгээд төгсгөлөө чи хийчихтэй. За би төгсгөр. Юу? Дуусгаарай. Чи дуусгаа. За ингээд горомтлогын ярьж байгаа зүйлийг сонсно баярлалаа. Тэгээд дараагийн бас илтгэн зүйл ярихыг сонсох хичээгээрэй. Тэгээд энэ толгой нь яг үнд бол ерөнхийдөө байхгүй шүү тий. Тэгээд чи юуг хасчих гээд ах юм аа. Би бас хайрлаа байна шүү дээ яа. Яах гээд байгаа юм бэ? Чи нэг хаяа байна шүү. Тэгээд одоо өвтөрөл юм хийдэг байх юм байна. Та хоёр энэ олон шоунуудаар юуг хийгээч? Хорж байна хийгээч гоё. Чадвал тий. Чадвал хийх байх. Очоод бала асуултаа асуугаад. Тий.
Тэг. Өөдгөл асуулт асуув. Би юу хаах юм бэ нөө. За чи хаач та энэ бас газрын эзэн байна да чи. За. Янзын зэрэг нэмхийн нэг дугаар ингээд энэ өрөөд өндөрлөж байна. Согт өрсөн БГ маань байлаа. Шарталтаа ирсэн бууцах маань байлаа. Шартангуй ирсэн би байлаа. Яагаад дууцсан юм бэ? Гурлаа нэг уулзчаад гурамч дууцчих шиг. Тэгмээ зүгээр гурлаа уулзсан гутаа би нэг хөрөнгөтэй авцсан ба шүү. Уустай аваад жогч байгаа байхгүй. Бараг уухгүй байсан шүү. Тэгээд ямар ч зэрэг нэмэх энэс хойш үргэлжлэн гарна. Тэр нь гэхдээ тодорхой өдөр биш, тодорхой цаг хугацаанд баригдахгүйгээр тэгээ бас бууцах байхгүй ч магадгүй, байж магадгүй. Бэги бас байхгүй ч магадгүй, байж магадгүй. Иймэрхүү маягтай би бас байхгүй байж магадгүй, байж магадгүй. Хэцүү болох юм дээ. За ингээд үргэлжлэн тэгээд бүгдээрээ вазаагаа өргөжлөж үзэцгээе. Манай контентын гол зорилго нь угаасаа ганцаараа хүмүүс хань болох юм. Хань болоход цуг шүү. Вазаа цуг ууж байгаа та нартаа баярлалаа. За тэгээд мэндэ. Юм аа 2-1 вазаа шүү дээ. За 3 2 1 вазаа. За баярлалаа. Баярлалаа. За уух.